Талбай дээр он гаргаж үзэж. 2025 онд бүгдээрээ Ирүүдийг сайн сайхны төлөө хүсэн мөрөөдье. Жоохон даарч байна. За, одоо анх удаа талбай дээр он гаргаж үзэж. Тэгээ талбай дээр мэдээж он гаргахдаа шампанскаа будaalаа. 2025 онд бүгдээрээ Ирүүдийг сайн сайхны төлөө хүсэн мөрөөдье гэл. Ингэж ер нь л талбай дээр буудуулна. Тэгээд одоо энэ vlog болох байхаа. Тэгээд vlog той тавтай морилоо. За, хайр, бид тэр анхны vlog шүү. Сайн уу? Аа, хайр, нэг бичлэг эхлэв. Сайн уу? Өмсөөч. Монгол эр хүн ийм юмыг ачаардаггүй. Зүгээр өөрөө өмс. Даарч шүү дээ. Зүгээр. Монгол эр хүн даарсан зүгээр. За да, хайр, бид тэр талбай руу яг гараад явж байна. Тэгээд А яг хамаагүй. Хайр, тэгээд ерөөсөө үгүй, би тэгэж балай юм шиг талбай дээр очиж он гаргахгүй маргахгүй гэнгүүтээ яасан гэж бодож байна. Явж байгаа, хүчээр явж байгаа. Хүчээр зүдэх. Бас нэг монгол хүн байна да, нэг талбай дээр очиж он гаргаж үзье да. Тэгээд яг би сая ингээд гарахаас өмнө жоохон Facebook ордог байхгүй юу? Тэгсэн чинь нээрээ нэг Facebook пост байсан. Эднэр одоо жагсаал дээр ингэж ирдэггүй мөртлөө талбай дээр ингэж цуглалаа муглалаа гэд. Үгүй яах вэ? Нэг удаа монгол хүн байна. Очоод үзчихье. За боль, битгий тийм тийм юм яриад. Үгүй ямар хамаатай. Үнэн тийм чинь. Жагсахаар очсон байж чи. Жагсаал болоогүй байна. Хайрыг нь Улаанбаатар байхад нэг ч жагсаал болоогүй. Одоо Утааны эсрэг жагсаал болоход хайр нь очино. Чам шиг боллоо гэсэн. Болгор. За, баярлалаа. Өөрөө удлаа цуг тавтаа орчоод. Мэдгүй тэгээ талбай дээр хэр олон хүн байгаа. Очиж бүгд тэр анх удаа орж үзцгээе да. Би яг түрүү жил он гарахаас өмнө яг ингэж талбай дээр он гаргана даа гэж 2023 онд хүсэж байсан байхгүй юу? Яагаад ч юм бэ? Ямар тэгсэн чинь энэ жил миний нэг хүсэл маань ямар ч тач биелсэн байна. Тэгээд энэ жил тооцоолоогүй нэг хүсэл маань хажууд минь явж байна. За, тэгээд талбай дээр очиод бичлэгээ үргэлжлүүлье. За, одоо талбай дээр ирсэн байна. Тэгсэн чинь ингээд аймар олон хүмүүс угаасаа байж байна. Одоо нэг тоглолт болоод байх шиг байна. Гэхдээ зүгээр дуу болоод байгаа мó хүн дуудаад байгаа юм мэдэхгүй байна. Тэгээ очихоор мэднэ дээ. Тийм ээ. Хүү чи алга. За, одоо талбай дээр ирсэн байна. Тэгсэн чинь хардаа ийм олон хүмүүс байт юм байна. Тэр хайраа дагаад. Заалч ер нь бол монголчууд манай нэлээ олоотой байна. Тэнд одоо нөгөө хэн бэ? Хэн билээ? Тэр ахыг чинь гэдэг лээ. Нөгөө бид нар бүгдийг бүтээнэ гэдэг ах чинь юм билээ тэр чинь. Амраа ах лөө. Тэр ахгүй гоё дуулж байна. За, тэгээд анх удаа талбай дээр он гаргаж үзчихье. Тэр нь бол монголчууд маань аймар олуулаа байд юм байна. Талбай дээр он гаргахдаа бараг талбай ер нь бол дүүрсэн байна. Нийт бол талбай дүүрсэн байна. Олуулаад ер нь энэ дээр он гаргах юм байна талбай дээр. Яг он гаргахад яг 5 минут үлдсэн байна. За, хайр. Хэр вэ? Аймар гоё. Аймар сонирхолтой. Анх удаа талбай дээр он гаргаж үзсэн. Гэхдээ яг жоохон даарч даарч. За, ингээд хайр бид хоёр сайхан он гаргаж байна. 2024 оноос 2025 оны ээлжлэн өнгөрөх шинэ жил бид нар хөгжт энэ гараан дээрээ ирсэн байна. Харин эндээс авъя. А? Эндээс авъя. За. Наадах авсан шүү. Найм, долоо, хоёр, нэг. дээр байна. Тийм юм. Сүйт ногоо модоо. Дара да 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 да. За за болно. За за за. За хайр бид хоёр ингээд ирчлээ. Тэгээ талбай дээрээ сая 12 цаг 30 минутаас хөдлөөд нэг 12 цаг 50 минут гээд гэртээ орж ирээд байж байна. Тэгээ тэр ямар байсан? Хайр явахгүй л гэдсэн. Би аймар гоё. Яг гэртээ гаргасан бол яг хоёрдохтой л ах юм шиг. Талбай дээр бас аймар олон хүмүүс тэгээд аймар гоё юм салют буудаал. Ёстой гоё. Тэгээ өмнөх бичлэгүүдийг харсан бол нэлээн сүртэй солиот буудсан юм байлээ. Би бас яг 2023 онд он гарахад за би заавал талбай дээр гаргана даа гэж талбай дээр гаргаж байна. Тэгээд дараа жилийн 2025 он гараад 2026 он гарахад хайр хаана он гармаар байна? Гэтэ яг дараа жил гэртээ гаргаж үзнэ. Гэртээ гаргаж үзээгүй юм уу? Үгүй хоёулаа. За, Бид хоёрын анхны шинэ жил. Талбай дээр гаргасан. Анх удаа шинэ жил тэмдэглэж үзлээ өөр хүнтэй гэрийнхнээс өөр хайртайгаа цуг. Маа. Юм бэ? Окей, маа. Юу маа вэ? Мэ гэж. Үгүй Мэ гэж байхгүй юм чаарай. дээ. Юу мэ За бичлэгээ дуусгая дуусгая. За тэгээ манайхан 2025 онд аз жаргалаар дүүрэн байгаарай. 2026 он ингээд улиран өнгөрч бүгдээрээ хөгжлийн гараан дээрээ яасан хийсэн юм болоод тэгээд 2025 онд бүгдээрээ уулзцгаая. Тэгээд 2025 оны эхний влог энэ байлаа. Баяртай. За тэгээд бид хоёрын влог юм тач эхэлж байна. Энэ дөнгөж эхний влог те. Тийм. Түнхлэх влог болж ороогүй. За дараа нь влог оруулж ордог ч юм уу те. Ямар ч эхний контент маань энэ байх болно. За тэгээд манай сувагт subscribe дараарай. Бас лайк дарахаа мартаваа. Баяртай. Баяртай. Хайр тунгаа бүсгүй минь 2025 онд албан ёсоор хамтан амьдрахын төлөө Бас зөндөө олон шинэ жилийг цаашдаа хамт уртахын төлөө баяртай шүү. Тийм ээ. Шинэ оны мэнд төргий. 2025 он. Аа яа яа сэтэлж шүү. Аа яг таартай шээ бүр. Янз нэ. Янз янз. Яг таарлаа.